За ардчласан намуу ерөнхийлөгчийн сонгуулиар Америк нэгдсэн улсын лобби групптэй хамтран ажиллах гэрээ байгуулсан гэх мэдээлэл олон нийтийн дунд цацагдаад байна. Тодорхойлох юм бол Монголын ардчлал тусаар тогтнолыг дэмжих зорилго агуулсан гэх 50,000 Америк долларын гэрээг хууль хяналтын байгууллага шалгах ёстой гэж улсын хурлын гишүүн мөнх оргил тэргүүтэй гишүүд үзэж байна. Түншлэн их асуудалтай ардчласан намыг байр сууриа илэрхийлэхийг тэт хүслээ. Америкийн цолсын лобби буюу нөлөөллийн компаниуд гадаад дотоодд үйл ажиллагаа явуулах гэрээ байгуулах бүрдээ бүртгүүлдэг бүртгэлийн сан байдаг. За энэ бүртгэлд Америкийн цолсын DCI гэдэг лобби групп туван гэдэг даргатай ардчилсан намтай 4-р сарын 12-ноос 6-р сарын 12 хүртэл 2 сарын хугацаатай 50,000 Америк долларын лобби гэрээ байгуулсан гэх баримт мэдээлэл энэ. За ардчилсан намаас би хариуцлагатайгаар хэлье. 50,000 доллар байтугай 50 долларч хүн төлж тэгж юм хийгээгүй гэдэг хариуцлагатайгаар хэлье. Мөнх оргил гишүүн андуурсан бах. Хуван гишүүн бол би өөрөө гарын үсэг зураагүй, би юм гэрээ байгуулаагүй, мэдхгүй, манай намд юм гэрээ байхгүй гэдэг байгаа. Би туван гишүүнд өнөмсөж гэн. Туван гишүүн бол итгэж гэн. Одоо хэлээгүй бах гэж бодож гэн. Гэтэл тууны нэрийн өмнөөс хэн гарын үсэг зурчваа? Америкт ардчилсан намын нэрийн өмнөөс өөрөө өөрсдөө 50,000 доллар төлөөд юм гэрээ байгуулчаагүй ойлгомжтой бах. Энэ гэрээ бүртгэлийг Америкийн нэгдсэн улсын Foreign Lobby Report хэмээх байгууллага ил болгосон. Энэ гэрээ бол факт. Энэ гэрээ бол багттай баталгаатай хийгдсэн гэрээ гэсэн үг. Тэм гэрээ байхгүй гэж ярих одоо боломжгүй. Төхөн одоо 50,000 долллараас зогсохгүй. Тухайн одоо гэрээнд хэвлэл мэдээллийн одоо салбарт хийсэн үйлчлэгний төлөө 100,000-аас доошгүй ирээ. Үнөөстэй гэрээ байхын 100,000-аас доошгүй одоо төлбөр олж ирэх юм бол түүнийг одоо ажлын 3 хоногийн дотор нэхэмжлэх хүлээж авсанаас шилжүүлэх ёстой гих метр. За тэгэд энэ одоо гэрээний залтуудыг харахаар бол энэ маш их мөнгөнд юм байна. За Монголын одоо улс төрийн намын тухай сонголын тухай хуулийн дээр олон улсын байгууллагатай ямар нэгэн байдлаар юм гэрээ хийх үйл ажиллагаа авахыг бол хоригдсан байдаг. Хэрвээ энэ гэрээг хууль хяналтын байгууллага хяналт шалгаад үнэн гэдгийг нь тогтоовол улс төрийн намуудын хооронд хийсэн бичигдээгүй хууль мэт болсон аман тохиролцоо зөрчигднө гэж Монгол Ардын намын гишүүд үзэж байна. Улс төрийн намууд сонгуулийн үеэр гадны дотны хөрөнгө мөнгө дэмжлэг туслалцаа зөвлөгөө авахгүй байх аман тохиролцоо хийсэн байдгийн байна.